Улсын хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангарагаасаа нятаж, үндсэн хуульд зөвсөн бол түүнийг улсын хурлын гишүүнээс эргүүлэн татах үндэс болно гэж. Энийг ард иргэд хүсэж байгаа юм. Яагаад гэвэл сүүлийн 28 жилд энэ улсын хурл сүүлийн 20 жилд гэж хэлнэ. Улсын хурлынхаа чуулганд суудгүй. Яг үндсэн өргөний хөдөлг чуулганд сууж тухайн чуулганаар хилсэж байгаа хууль, тогтоолт иргэдийнхээ дуу хоолой болж тэр жирийн иргэдийнхээ эрхшгийг хамгаалах заалтыг оруулах хин төлөө бүгд мэтгэлцэл дуурах ёстой байхад хаяа даалга болдог. Тэг улсын хурлаа ямар ч шалтгаангүйгээр тэдэн өдөр атсан бол энэ хүнийг үндсэн хуулиар хуулийн үндсэн хууль зөрчсөн гэд эргүүлэн татдаг л болох ёстой байхгүй юу? Энийг бол мэдээж нөгөө сонгуулийн тухай хуульд оруулж ирэх байх л та. Тэр олон гишүүд сонгогчдынхаа өмнө амлаж би та бүхний дуу хоолой болно гэж, би та бүхний эрхшгийг хамгаална гэж баахан амлаж амлчаад үгүй тэгэд төрийн эрхтэй байгууллагад сонгогдож орж ирчээд улсын хурлынхаа чуулганд суудгүй алгуулад өгдөг. Үгүй ийм хариуцлагагүй одоо төрийн төшөө байна гэхээр үнэхээр өнөөдөр энэ сүүлийн 20 хэдэн жилд Монголын нийгмийг, Монголын хойч ирээдүйн залуучуудыг энэ улс төрчид ямар хэмжээнд төлөвшүүлсэн блэ гэдэг нь ойлгомжтой байгаа байхгүй юу? Тийм учраас энэ дээр байгаа энэ үндсэн хууль зөрчсөн бол түүнийг улсын хурлын гишүүнээс эргүүлэн татах үндэс болно гэдэг бол маш чухал заалтаа. Энэ бол иргэдийн мань гүсээд байгаа заалт. Улсын хурлын гишүүд зөвхөн улсын хурлын гишүүнийхээ ажлыг хийе. Тэр хууль санаачилдаг, хууль батлахад тэр сонгогчдынхаа дуу хоолой болж тэднийхээ эрхшгийг хамгаалах заалтыг оруулдаг бай. Эсвэл эрхшгийн зөрчсөн заалтыг гасуулдаг бай гэдэг. Энэ бол нөгөө дордохын долоо гэдэг заалт дотор байгаа заалт энд орж ирж байгаа маа.